За сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За бид нар өмнөх хичээлүүдээрээ хялбар урвалын тэгшлэлүүдийг хэрхэн яаж бичих вэ гэдэгтэй бол танилцсан байгаа. За тэгвэл тэдгээрээс гадна ерөнхий хиймд өргөн хэрэглэгддэг зайлшгүй цээжлэх шаардлагатай урвалууд байдаг. За эдгээрийг төвөр байдлаар бэлтгэсэн байгаа. Ийм учраас эдгээр урвалуудыг цээжлээд бодлого дасгалын ажилд өргөн хэрэглээрэй. За цээжлэх урвалуудын жагсаалтыг гаргахдаа зарим өвөрмөц нэртэй бодисуудын нэрсийг тэмдэглэсэн байгаа. Учир нь оюутан сурагчдыг бичиж авахд хялбар байх үүднээс тэмдэглэсэн байгаа. За хамгийн эхний урвал нь калиум перманганат байна, тийм ээ. За тэгвэл калиум перманганатыг задлаад лабораторийн нөхцөлд хүчил төрөгчийг гаргаж авдаг байгаа. За энд бол O2 үүссэн байна бүтээгдэхүүнээр тий. За тэрнээс гадна манганы 4 валенттай оксид бол үүссэн болох нь харагдаж байна тий. За мөн калиум манганатын давс калий 2 манган O4 үүссэн байдлаар ингээд урвалын тэгштгэлийг бичдэг бахнэ. За хэрвээ эдгээр ингээд бичсэн урвалууд дотор урвалын тэгштгэлийг буруу энтер тэнцвүүлсэн байх юм бол та бүхэн засаад аятайхан тэнцвүүлээрэ гэж хэлэх байна. За дараагийн өвөрмөц урвал дээр зисийн гидроксид гэж байна тийм үү. За зисийн гидроксид нь зисийн сульфаттай урвалд орж штэ. За хэрвээ зисийн гидроксид нь илүү талаар байгаа үед зисийн суйрлаг давс үүсдэг бахнэ. За үүнийг яг нэрлэхдээ зисийн гидроксосульфат гэж нэрлэдэг байна штэ. За гидроксо гэдэг нь OH бүлгийг нь нэрлэж байгаа. Өөрөөр хэлбэл суйрлаг давсан дах OH бүлгийг гидроксо гэдэг үгээр төлөөлүүлэн нэрлэдэг байна. За ингээд энэ дээр ингээд эсэлтлийн эмийн айл бүр нийлбэрийг тооцоолж үзье. За зис бол нэмэх 2 эсэлтлийн эмтэй байгаа тийм ээ. За тэгвэл OH бүлэг маань бүлгээрээ 1 хасах 1 эсэлтлийн зэрэгтэй 2 удаа байгаа учраас хасах 2 эсэлтлийн зэрэгтэй болно тийм үү. За тэгвэл сульфат маань бас хасах 2 эсэлтлийн зэрэгтэй. Өөрөөр хэлбэл OH бүлэг болон сульфатуудын нийт эсэлтлийн зэргийн айл бүр нийлбэр нь хасах 4 болж орж ирж байна тийм. За тэгвэл зисийн 2 ширхэг атом байгаа. Тэр утгаараа зисийн атомуудын нийт эсэлтлийн зэргийн айл бүр нийлбэр нь нэмэх 4. За ингээд нэмэх 4 хасах 4 гэсэн ионы цэнэгүүд тэнцсэн болох нь эндээс харагдаж байна. За энэ урвалыг тогтоох нь за дараагийнх нь зисийн гидроксид тийм ээ, зисийн гидроксид хүхрийн хүчилтэй урвалд орж штэ. За энд бол урвал явагдахдаа хүхрийн хүчил маань сульфат ион болон устрөгчийн ионыг үүсгэж диссоциад орно тийм ээ. Зисийн гидроксид маань зис нэмэх 2 ион болон OH ионыг үүсгэж тусдаа диссоциад орох нь штэ. За тэгвэл эхний бодисын нэмэх цэнэгтэй ион маань сүүлийн бодисынхоо хасах цэнэгтэй анионтой нийлсэн байна. Өөрөөр хэлбэл купромесо 4 гэсэн зисийн сульфатын давс үүсгэсэн байна тийм ээ. За тэгвэл хүхрийн хүчлээс үлдсэн устрөгчийн ион нь суурийн OH бүлэгтэй нэгдснээр усыг үүсгэсэн болох нь энэ дээр харагдаж байна тийм үү. За тэгвэл штэ. За дараагийн урвал нь хөнгөн цагааны суурь, натрийн суурь хоорондоо урвалд орж байна. За ихэвчлэн хүчил суурьуд хоорондоо урвалд ордог тий. Гэтэл энд бол 2 төрлийн суурь хоорондоо урвалд ороод байна штэ. За энэ юу гэсэн үг вэ гэхээр хөнгөн цагааны суурь чинь амфотер шинж чанартай шүү. Өөрөөр хэлбэл бас шүлттэй урвалд орно гэдгийг харуулсан урвалын тэгштгэл байна штэ. За хөнгөн цагаан маань 3 валенттай, натрийн 1 валенттай. Ийм учраас натрийн 1 OH бүлэгтэй, хөнгөн цагаан 3 ширхэг OH бүлэгтэй байна тийм үү. За тэгвэл эндээс комплекс давс үүссэн болох нь харагдаж штэ. Идэвхтэй металл А гадна талдаа бичээд за хөнгөн цагаан маань комплекс үүсгэгч болоод явцсан байна тий. За энэхүү нийлмэл нэгдлийг нэрлэхдээ за эхлээд натрий гэд нэрлэх нь шүү дээ. Натрийн. Тэгээд тетра гэдэг нь 4-ийн тоо. Тетра гидроксо гэдэг нь OH бүлгээ нэрлэж байна тийм үү. Натрийн тетра гидроксо алюминат гэд давс байдалтайгаар нэрлэдэг байна. За энэ нээштэй нэгдэл дэх эсэлтлийн зэргүүдийн айл бүр нийлбэрийг авч үзье. Натрий дээр нэмэх 1, хөнгөн цагаан дээр нэмэх 3. Өөрөөр хэлбэл нэмэх цэник нийтдээ нэмэх 4 байж байна тий. OH бүлгээрээ хасах 1 эм чинь 4 ширхэг болохоор хасах 4. За ингээд эсэлтлийн зэргийн айл бүр нийлбэр тэгтээ тэнцүү болох нь харагдаж байна. За дараагийн урвал нь натрийн тиосульфат хүхрийн хүчилтэй урвалд орж байна. За энэ урвал нь урвалын хурдыг тодорхойлох туршилтан дээр бас их өргөн ашиглагддаг байгаа. За энэ үед натрийн сульфат, ус, хүхрийн диоксид, хүхэр зэрэг нэгдлүүд бол үүссэн болох нь ажиглагдаж штэ. За тэгээд эндээс штэ хамгийн гол нь
Хүхэр маань шар өнгөтэй тундас гэдгийг бол тэмдэглэж өгөх нь байна. Уруулаа бичих явцдаа тийм ээ. За натрийн сульфат маань усан усмалдаа өнгөгүй давс байгаа. СО2 нь харин муухай үнэртэй, өмхий үнэртэй, хий байдалтай бодис болж таарах нэ. За дараагийн урвал нь аммоны нитрит байна тийм үү. За NO2 хасах нэг цэнэгтэй ионыг нитрит гэж нэрлэдэг байгаа тийм. За аммоны нитритийг халааж байна. За энэ үед азот болон ус үүсгэж задардаг байх нэ. За дараагийнх нь фосфорыг гаргаж авах урвал харагдаж байна. Фосфорит буюу кальциум фосфат байна. Кальци 3, PO4 2 дахин. За энийг силициум O2. За энэний техникийн нэршил нь элс байгаа тийм ээ. Элс болон нүүрс төрөгчтөө холиод халаадаг байх нэ. За энэ үед фосфор үүсгэхээс гадна угаарын хий, кальцийн силикатын давс байдлаар үүсдэг байх нэ. За угаарын хий маань хий учраас энэний ард дээшээ харсан сумаар тэмдэглээрээ. За дараагийн ерөнхий хиймд өргөн ашиглагддаг бодлого дасгал дээр гарч ирдэг уурвалыг харуулсан байна. За энэ нь хар дайрны найрлага буюу хар дайр гаргаж авах уурвалын тэгштгэл байна. За энэ үед калий нитратыг хүхэр болон нүүрс төрөгчтэй холиод халааж өгнө. Эсвэл хүчтэй цохилт юм уу тесрэлтийг үзүүлэхэд калийн сульфид үүсдэг бахан. Дээрээс нь азот орчиндөө ялгарна. За CO2 дэгдэмхий байдлаар бас хий байдалтайгаар ялгардаг байх нэ. За шүтэн зөвлөрлөх урвалын тэгштэглийг харуулсан байна. За шүтэнцийг үйлдвэрлэхдээ улаан фосфорыг бол ашигладаг тийм. За улаан фосфорыг калий холоор O3 буюу бертолитийн давстай холих үед энэ хоёр хоорондоо маш амархан гал авалцах шин чанартай байдаг дээр үндэслээд шүтэнцийг зохиосон байна. За тэгээд энэ үед калиен хлорид болон фосфорын 5 валенттай оксид үүсгэсэн байна. За фосфор маань 3 валенттай 5 валенттай байдаг тийм ээ. За тэгвэл эцсийн бүтээгдэхүүн нь өөрөөр хэлбэл хүчил төрөгч хангалттай байх үед фосфорын 5 валенттай оксид яадаг бахна үүсдэг болж таарах нэ. За дараагийн цээжлэх шаардлагатай урвалын нэг нь хар тоглооны нитратын халаалтаар задрах үеийн урвалын тэгштгэл байдаг байна. За энэ үед хар тоглооны оксид, азотын диоксид хүчил төрөгч үүсгээд задардаг байна. За энэ урвалын тэгштэглийг химийн урвалын хурдыг судлах үед ашигладаг. Ялангуяа температурын нөлөөллөөр NO2 болон хийн шилжилт хэрхэн явагддаг вэ гэдгийг ажиглахын тулд энэ урвалыг өргөн ашигладаг байна. За дараагийнх нь бас хүчил төрөгчийг гаргаж авах урвал байна тий. За энэ калий холоор O3 буюу бертолитийн давсыг халааж задлах үед калий хлорид болон хүчил төрөгч үүсдэг. За энийг мөн лабораторид хүчил төрөгч гаргаа авахад ашиглаж болно тийм ээ. За дараагийн цээжлэх урвал нь кальцийн карбонат халааж задлахад үүний техникийн нэр нь гантик шохон чулуу гэд маш олон төрлийн нэртэй байгаа тийм ээ. Халааж задлахад кальцийн оксид болон CO2 үүсгэж задарна. За кальцийн оксидыг мөн түүхэн шохооч гэж нэрлэдэг байгаа тийм үү. За дараагийн цээжлэх урвал нь калиум перманганат, калий OH-тай урвалд орсон байна тийм шүлттэй, калийн шүлттэй урвалд орсон байна. За энэ үед калийн манганатыг үүсгээд бас хүчил төрөгчийг ялгаруулдаг урвал явагддаг. Ахан дагалдах бүтээгдэхүүнээр ус үүсэх нэ. За дараагийн урвал нь хүхэрт хүчил болон хүхэрт ус төрөгчийн хүчил хоёр хоорондоо урвалд орж байна тийм ээ. За энэ үед хүхэр тундас байдлаар үүснэ. За хүхрийн тундас маань шар өнгөтэй байна. За тэгээд ус яадаг бахна уу? Дагалдах бүтээгдэхүүн байдлаар үүсдэг бахнэ. За дараагийн урвал нь аммоны нитрат байна тийм үү? Аммоны нитрат нь хүхэр тус төрөгчийн хүчилтэй урвалд орж байна. За энэ дагаа бодисуудыг ингээ бүгдийг нэрлж чадаад тэгээ үүсэн бүтээгдэхүүнийг ч гэсэн нэрлж чадчихвал маш сайн шүү. Хэрвээ нэрлж чадахгүй байвал нөгөө өмнө бичигдсэн давс, оксид, хүчил суурь, нэрлэх, томьёо бичих гэсэн тэр хичээлүүдэд нөхөж үзээрэй гэж сануулъя. За энэ дээр аммоны нитрат маань хүхэр тус төрөгчийн хүчилтэй урвалд ороход энэ солилцох урвал явагдаж штэ. Өөрөөр хэлбэл аммоны нэмэх цэнэгтэй ион маань сульфидийн хасах цэнэгтэй ионтойгоо нийлээд аммоны сульфидаа үүсгэсэн байна тий. За тэгвэл энэ хүхэр тус төрөгчийн хүчилдэх ус төрөгчийн ион нь NO3 буюу хасах цэнэгтэй ион буюу анионтой нэгдээд азотын хүчлээ үүсгэсэн байна. За энэ бол ерөнхийдөө энгийн дөө урвал болж таарч байна тийм ээ. За дараагийн
Урлагийн тэгштгэл нь усан орчинд гидролизэд ордог бодисуудыг харуулсан байна. За фосфорын хлорид байна. За фосфор маань 3 валенттай байна шүү дээ. За энэ үед усанд уусаад фосфорт хүчлийг үүсгэсэн байна. H3PO3 фосфорт хүчил. H3PO4 гэжүүл фосфорын хүчил болчдөг тийм ээ. За тэгээд тэрнээс гадна дагалдах бүтээгдэхүүн нь давсны хүчил үүссэн байдлаар зэжлэх нь. За магний хлоридын гидролизийн үед магнийн суйрлаг хлорид үүссэн болох нь харагдаж штэ. За энийг нэрлэхдээ магний энэ OH бүлэг нь гидроксо тэгээ хлорид гэдэг байдлаар нэрлэдэг байна. За ингээд зарим нэршлиг бичсэн байгаа учраас та нарыг тэмдэглэж авахд хэлбэр байлгах гэж ингээд нэршлүүдийг оруулсан шүү. За тэгээд дагалдах бүтээгдэхүүнээр нь муу давсны хүчил үүсгэж уруул явагдах нэ. За дараагийн урвал нь натрий 2CO3. За энэний техникийн нэр нь техникийн сууд гэдэг нэртэй байгаа шүү. За энэ маань устдаа урвалд ороод натрий HCO3 өөрөөр хүнсний сууд натрийн гидрокарбонатыг үүсгэсэн байна тий. За тэрнээс гадна натрийн гидроксид буюу натрийн шүлтгийг үүсгэж урвалд орсон байна штэ. За дараагийн урвал нь баарийн гидроксид устрогчийн хит эсэлтэй урвалд орж байна. За энэ үед баарийн хит эсэл үүссэн байна штэ. За тэгээ ус дагалдах бүтээгдэхүүнээр үүссэн байна. За усны томьёог цөмөрөө мэднэ H2O гэж бичдэг тийм ээ. Тэгвэл ус гэдэг маань устрогчийн оксид гэсэн үг штэ. За тэгвэл оксидод байх хүчил төрөгчөөсөө нэгээр илүү хүчил төрөгчийн атом агуулсан байх юм бол түүнийг хит эслүүд гэдээ явуулдаг. Өөрөөр хэлбэл H2O2 гэсэн энэ хит эслийн томьёонд хүчил төрөгч маань хасах нэг гэсэн эсэлтлийн зэрэгтэй байгаа шүү. За тэгвэл энэ нэгдэлдэх нэмэх хасах цэнийг айл бүрийн хэлбэрийг олъё тийм ээ. За тэгвэл хасах нэгийг 2-оор үржүүлээд хасах 2 болно. Устрогч дээр нэмэх нэгийг 2-оор үржүүлээд нэмэх 2. За ингээд айл бүрийн хэлбэр тиг гарч ийн гэдгийг анхаараарай. За баарийн оксидын томьёог бичгтээ цөмөрөө баарийн О гэж бичдэг тийм үү. За тэгвэл энэ баарийн O2 гэж бичигдсэн нь баарийн О-гоос 1 О-гоор илүү буюу хит эслийн томьёо ах нь штэ. За баарийн маань металлууд бол ихэвчлэн тогтмол эсэлтлийн зэрэг үзүүлцдэг тийм ээ. 1 2 дуурайлгийн металлууд. За баарийн нэмэх 2 гэсэн эсэлтлийн зэрэг үзүүлнэ. Хүчил төрөгч маань хасах нэг гэсэн эсэлтлийн зэрэгтэй. Өөрөөр хэлбэл хит эслүүд дотроо хүчил төрөгч хасах нэг эсэлтлийн зэрэгтэй. За хасах нэгийг 2-оор үржүүлээд хасах 2 тийм ээ. Баарыгийнх нэмэх 2 ингээд эсэлтлийн зэрэг айлгэр нийлбэр тэг болж байгаа нь харагдана. За энэ үед мөн дагалдах бүтээгдэхүүнээр ус үүсдэг бахнэ. За дараагийнх нь кальцийн гидрид ямар нэгэн металлын ус төрөгчтэй нэгдсэн нэгдлийг гидрид гэж нэрлэх нь тийм үү. За үүнийг усанд уусгах үед кальцийн гидроксид. За шохон сүү усмал тийм ээ. Техникийн нэр нь шохон сүү усмал шохон ус энтер гэдэг байдлаар бас нэрлэгддэг. За тэгээд кальцийн маань усны OH бүлэгтэй нийлж чинь гэсэн үг шүү дээ энэ чинь ойролцоогоор. За тэгвэл нөгөө талд чинь ус төрөгч ерөнхийдөө суларж байна гэдэг утгаараа ус төрөгч ялгарнаа хий байдалтай гэдгийг яасан байна тэмдэглэсэн болж таарах нэ. За дараагийн цээжлэх шаардлагатай урвлууд маань 1А бүлгийн S элементүүдтэй холбоотой ах нь штэ. За литий натрий калий рубидий цезий францыг юу гэж хэлдэг 1А бүлгийн S элементүүд гэждэг тийм ээ. За тэгвэл штэ энэ металлын 1А бүлгийн S элементүүдийн металлын нитратыг халаахад гол төлөв юу яадаг бахна нитритийн давс болон хүчил төрөгчийг үүсгэж задарчдаг. За энэ урвалыг калий нитрат дээр бол бичсэн байна тийм ээ. Калий нитратыг халаалаа задлана. За энэ үед калий нитрит хүчил төрөгч үүсгэж бичигдэх нэ. За дараагийнх нь 1А бүлгийн S элементүүдийн металлал авна гэсэн үг шүү дээ энэний оронд. Энийг хөхрийн хүчилтэй урвалд оруулъя. Тэгвэл нөгөө металл маань сульфат ионтой нэгдэж металлын сульфат үүсгээд эндээс ус төрөгч бол суларч гарч ирэх байдлаар урвалыг бичиж болох нь тий. За хэрвээ металлын орон цөмөрөө натрийг авлаа гэж бодъё тийм ээ. Тэгвэл натрийн нэмэх нь H2SO4, натрий 2SO4 нэмэх нь ус төрөгч гэх мэтчлэнгээр бичгэнэ. За тэгвэл энэ металлын орон та нарын 1А бүлэгт байрсан S элементүүдийг аваад яах нь урлагийн тэгштэглийг бичиж болох нэ. За мөн 1А бүлгийн S элементүүд маань усанд уусах үедээ шүлт үүсгдэг. Ийм учраас шүлтийн металлууд гэж нэрлэгддэг байгаа штэ. За тэгээд энэ үед бас яах нь ус төрөгч ялгарна. За жишээлбэл литий нэмэх нь H2O
усан дууслаа тийм ээ. За тэгвэл литий OH нэмэх нь H2 гэж урвал явагдах нь тий. За энэ нэгэн А бүлгээс элементүүдээс Францын цацраг идэвхтэй. Ер нь литигээс Франц руу хими идэвх бол ихсээд явж штэ. Энэ дотор хамгийн идэвх багтаа нь литий болж таарж байгаа тий. За тэгвэл натрийг усан дуусгая. Натрийн нэмэх нь H2O гэчээд натрийн шүлт үүснэ. Натрийн OH нэмэх нь H2 гэж бичээд уруулаа тэнцвүүлнэ. За рубидийг усан дуусгая. Рубидийн нэмэх нь H2O тэнцүү рубидийн OH нэмэх нь H2 гэх мэтчлэнгээр ингээд урлагийн тэгшлэлүүдийг өөрсдөө баяжуулаад бичиж тэмдэглээрээ. За дараа нь нэгэн А бүлгээс элементүүдийн металлын оксид байна тийм үү. За энийг усан дуусгахад шүлт үүсдэг байна штэ. За жишээлбэл кали 2O, калиум оксидыг усан дуусгая, калиум OH үүсгэх нь тий. За дараа нь уруулаа тэнцвүүлнэ. Гэх мэтчлэнгээр эдгээр металлуудын оксидын усан дуусгах урвалыг бичиж болох нэ. За дараагийнх нь нэгэн А бүлгийн S элементүүдийн металлын гидрид байна. За жишээлбэл натрийн гидрид байна тийм ээ. За натрийн гидридийг металлын оксидтай оруулж. За энэ хоёр валенттай оксид болох нь харагдаж штэ. За энэ металлын оронд төмөр, никель, кобальт, зис гэх мэт металлын оксидууд ахын дандаа хоёр валенттай тийм ээ. За энэ үед юу үүсэх вэ гэхээр натрийн гидроксид үүсээд тухайн металл дангаараа ялгардаг байна. За жишээлбэл натрийн H-ыг нэмэх нь никлийн оксидтай оруулъя. За энэ үед натрийн OH үүсгэхээс гадна нэмэх нь никель гэсэн ийм металл дангаараа ялгарах боломжтой. За тэгвэл энэ металлын оронд эдгээр металлуудыг тавиад урвалын тэгштэглээ баяжуулж хүчээд цээжлээрээ. За энд нэгэн А бүлгийн металлын хит оксид буюу хит эсэл нь усан дуусгах үедээ юу үүсгдэг вэ гэдгийг харуулсан байна шүү дээ. За жишээлбэл натрийн хит эслийг усан дуусгах үед натрийн гидроксид үүсгэн тий. За энэс гадна ус төрөгчийн хит эслийг үүсгээд урвал явагдах нь. За энэний оронд тэгвэл калиум хит эсэл, калиум 2O2 нэмэх нь H2O гэд бас бичиж болох нь байна тий. Тэгээд калиум OH нэмэх нь H2O 2 гэх мэтчлэнгээр ус төрөгчийн хит эслээ үүссэн байдлаар урвалыг бичгэнэ. За мөн натрийн хит эслийг нүрс хүчлийн хийгээр үйлчилж өгсөн байна тий. За энэ үед натрийн карбонат үүссэн байна. Натрийн карбонатаас гадна хүчил төрөгч хий байдалтайгаар үүссэн болохыг дээшээ харсан сумаар тэмдэглэсэн байна тийм үү. За дараа нь мөн нэгэн А бүлгээс элементүүдийн металлын сульфид байна тийм ээ. За энийг усан дуусгах үед юу үүсдэг вэ гэхээр металлын гидросульфид өөрөөр хэлбэл хүчилэг давс үүсгэнэ шүү дээ. За тэгээд тухайн металлын суур үүснэ. За жишээлбэл натрийн 2S нэмэх нь H2O гэд бичээрэй заяа. За ингээр юу ах вэ? Натрийн HS гэсэн натрийн гидросульфид гэсэн давс үүсгэн тийм ээ. Хүчилэг давс үүсгэн. За дээрээс нь натрийн OH үүсэх байдлаар урвалын тэгштэглийг бичиж тэнцвүүлэх нэ. За дараагийнх нь металлын нүүрс төрөгчтэй нэгдсэн нэглэлийг карбид гэж нэрлэдэг тийм үү. За тэгвэл нэгэн А бүлгийн элементүүдийн карбид нь энд харагдаж штэ. За жишээлбэл натрий 4C. Нүүрс төрөгч маань 4 валенттай, натрийн 1 валенттай гэдэг утгаараа натрий 4C. За энэ натрийн карбид маань устаа урвалд орох үедээ натрийн гидроксид болон метан хийг үүсгэсэн байна. За метан маань нэг нүүрс төрөгчийн атомоос 4 ширхэг ус төрөгчийн атом салаалцсан ийм хансан нүүрс ус төрөгч байдаг тийм үү. За ерөнхий хийм дээр ер нь нэгэн Агаас гадна бас хоёрын А бүлгээс элементүүд дээр явагддаг урвалын тэгштэглүүд маш өөргөн ашиглагддаг штэ. Ийм учраас эдгээрийг бас цээжлэх нэ. За хоёрын А бүлэгт бериллий, магний, кальций, стронций, барий, радий гэсэн металлууд бол байрладаг. Хана эндээс бериллийн ганцаараа металл биш болж таарах нь байна тийм үү. За эдгээр металлын оксидуудыг цахиуртай урвалд оруулж байна штэ. За энэ үед юу үүсэх вэ гэхээр цахиурын оксид буюу элс үүсээд тухайн металл дангаараа ангижрах байдлаар урвал явагддаг байна. За жишээлбэл энэ дэр магний оксидыг аваад та нар урвалаа баяжуулж бичиж болно тийм үү. Магний оксид нэмэх нь цахиур. За энд силициум O2 нэмэх нь магний гэсэн байдалтаар урвалын тэгштэглээ бичгэнэ. За мөн хоёрын А бүлгийн элементүүдийн металлын оксидыг усан дуусгахад юу үүсэх вэ гэдэг нь харагдчихэв тий. За тэгвэл хоёр валенттай металлын суур юм чинь металл OH2 гэсэн суурийг үүсгэх нэ. За жишээлбэл кальций оксид нэмэх нь H2O. За кальций OH2 гэсэн
суурийг бол үүсгэх нь. Гэх мэтчлэнгээр энэ бүх металлууд дээр та нар уруулаа баяжуулж үчээрээ. За дараа нь 2-ын А бүлгийн металл чинь бас яах нь хөхрийн хүчилтэй уралд ордог байна. За энэ үед тухайн металлын сульфат үүснэ устөрөгч хий байдлаар ялгарх нэ. За жишээлбэл стронцийн нэмэх нь H2SO4 гэсэн урвал бичээрэй заяа. За ингэхээр стронцийн сульфат нэмэх нь устөрөгч гэсэн байдлаар урвалыг бичиж баяжуулах нэ. За дараа нь 2-ын А бүлгийн S элементүүдийн карбонатуудыг халаах үед тухайн металлын 2 валенттай оксид нүүрс хүчлийн хий байдлаар ингэж задардаг байна шүү дээ. За жишээлбэл кальци CO3-ыг халаая гэдээ урлаа бичээрэй. За энэ үед кальцийн оксид нэмэх нь CO2 үүсгэн тэ. За тэгвэл магний карбонатыг халаая. Магний CO3. За суман дээрээ температурын тэмдгээ зурчин тийм ээ. За ингээд магний оксид нэмэх нь CO2 гэсэн байдлаар төсөөтэйгээр карбонатуудыг халаахад хамгийн гол нь нүүрс хүчлийн хий үүсээд тухайн металлын 2 валенттай оксид үүснэ гэдгээ тогтоогод аваарай. За дараа нь тухайн 2-ын А бүлгийн S элементүүдийн металлын суурийг халааж гин тийм үү. За энэ үед дангаар нь халаахад металлын оксид ус үүсгэж задардаг байдлаар урлагийн тэгштэглээ баяжуулаарай. За жишээлбэл барын OH2 тийм ээ халаалаа. Барын O нэмэх нь H2O гэх мэтчлэнгээр урвал явагдах нь. За энэ 2-ын А бүлгийн S элементүүдээс бериллиегээс радий хүртэл металл шин чанар нь давмгаална. Харин радиагаас берилли хүртэл металл биш шин чанар нь ихснэ гэсэн үг штэ. За тэгээд берилли, магний, кальци, стронци, бары, радий эндээс радий бол цацраг идэвх шин чанартай тийм ээ. Энэ дотроос цацраг идэвх шин чанартай элементээс бусдаас нь за барын хамгийн их хими идэвхтэй, дараа нь стронци, дараа нь кальци, магний хамгийн идэвх муутай нь берилли гэж бол ойлгох нь шүү. За 2-ын А бүлгийн элемент болох берилли чинь нэг жоохон онцлог урвалуудтай байгаад байгаа. За тэгвэл тэрийг авч үзье. Берилли шүлттэй урвалд орж ин тийм үү? Натрийн шүлттэй тэгээ усан орчинд урвал явагдаж штэ. За натрийн шүлт нь илүүдэлтэй байгаа үед натрийн 2 берилли O4 гэсэн юм комплекс нэгдлийг үүсгэж штэ. За энэ комплекс нэгдлийг нэрлэхдээ комплексийн гадаад хүрээнд их натрийн атомыг нэрлэнэ тий. За тэгснийхээ дараагаар 4 гэдэг нь тетра. За гидроксо гэдэг нь OH бүлэг. Тэгээд бериллат гэдэг нь давс шүү гэдгээ хэлж байгаа штэ. За ингээд натрийн тетрагидроксо бериллатын давсыг үүсгэн. За дээрээс нь устөрөгчийг ялгаруулад орчиндөө урвал явагдах нэ гэж ойлгоорой. За бериллийн оксид гэхээр берилли О болно тийм үү? Оксид нь амфотер шин чанартай гэж. Ер нь амфотер шин чанар гэж юу вэ гэхээр хүчилтэй ч урвалд ордог, шүлттэй ч урвалд ордог. Өөрөөр хэлбэл энэ хоёр нэгдлийн аль алинтай нь урвалд ордог бодисыг амфотер шин чанартай гэж хэлэх нь шүү дээ. За жишээлбэл бериллийн оксид давсны хүчилтэй урвалд орж байна тийм ээ. За тэгвэл берилли чинь нэмэх цэнэгтэй. Тэгвэл нөгөө бодисыг хасах цэнэгтэйтэй буюу холоор хасах нэг цэнэгтэй байгаа тий. За тэгвэл берилли холоор 2 гэсэн байдлаар урвалын тэгштэгэлдээ бичнэ. За ус дагалдах байдлаар үүссэн байна тийм үү. За тэгвэл энэ ингээд хүчилтэй урвалд орлоо гэдгийг нь харуулчлаа шүү дээ. За тэгвэл бериллийн оксид маань шүлттэй урвалд орно. Жишээлбэл калий OH, натрий OH гэдэг юм уу тийм ээ. За энэ үед юу үүсэх вэ гэхээр натрий 2 берилли O2 байдлаар урвалыг бичиж болно. За энийг нэрлэхдээ натрийн бериллат гэдэг ингээд нэрлэлцдэг байна шүү дээ. За дагалдах бүтээгдэхүүнээр ус үүссэн тийм үү. За өшөө энэ урвалын тэгштэглийг бас комплекс нэгдлийн хэлбэрээр бичиж болдог байгаа. За одоо энд болохоор 2-ын А бүлгийн металл болох кальци дээр гардаг өвөрмөц урвалын тэгштэглүүдийг харуулсан байна шүү дээ. За кальцийн оксид нүүрс төрхтэй урвалд ороод кальцийн карбидыг бол үүсгэх нь. Кальци C2 гэсэн карбидыг үүсгэх нь байна тийм ээ. За энэ тохиолдолд CO буюу угаарын хий бас хий байдлаар ялгардаг гэдгийг харуулсан байна. За энийг нүүрс төрөгч эсвэл кокс гэдэг ингэ нэрлэе явцдаг байгаа тийм үү. За кальцийн карбидыг усанд уусгана. За энэ үед кальцийн гидроксид кальци OH2 тийм ээ. Энийг кальцийн сүүн уусмал шохон ус гэд нэрлэждэг тий. За энэ маань цагаан өнгөтэй юм уусмал гэдэг бахан. За дээрэс нь ацетилен гэд
ханаагүй нүүрс өстрөгч үүсч чинь тийм ээ. С2, H2. За энэ өвөрмөц зурвал бодлого тасгал дээр их ирдэг шүү. За кальцийн карбидыг усанд уусгахад кальцийн гидроксид за тэгээ ацетлын хий байдалтай ялгардаг гэдгийг тогтоож авнаа. За дараагийнх нь кальцийн гидроксид маань холоортой урвалд орж ин тийм үү. За холоорын шохоо гэд ариутгалд ашигладаг бодис байдаг штэ. За энэ маань хоёр төрлийн давсны холимог юм байна штэ. Эхнийх нь кальцийн холоорид. За нөгөөх нь кальцийн гипохлорид. Энэ хоёрын холимгийг холоорын шохоо гэж нэрлэдэг байна шүү. За ингээд кальцийн гидроксид буюу бидний нөгөө шохоон сүүн усамлыг холоороор үйлчлэх үед холоорын шохоо гаргаж авах боломжтой дагалдах бүтээгдэхүүнээр нь ус үүсдэг гэдэг нь харагдчихэв тийм үү. За тэгвэл холоорын шохоог хөхрийн хүчлэлээр үйлчлэх үед кальцийн сульфатын цагаан тонц будаг байна. За энд мөн ялгаагүй дагалдах бүтээгдэхүүнд ус үүснэ харин холоор хий байдалтайгаар ингээд ялгараад явдаг өвөрмөц зурвал байна. За ингээд кальци дээр эдгээр урвалуудаа цээжлээрээ. Слайдн дээр болохоор борын шин чанарыг харуулсан урвалын тэгшдэглүүд байна. За цээжлэх шаардлагатай урвалууд байна тийм үү. За бор маань усанд уусах үедээ борын хүчил H3 бороо 3 тийм ээ. Орто борын хүчил болон устрөгчийн хийг үүсгээд урвалд орчдөг байна. За борыг концентрацтай хөхрийн хүчилд уусгах үед бас ялгаагүй борын хүчил үүсээд SO2 буюу хөхрийн диоксид үүсдэг. За үүнийг бас хөхөрт ангидрид гэж нэрлэдэг байгаа. Энэ маань усанд уусгаараа хөхөрт хүчлээ үүсгэж чинь H2SO3 тийм ээ. За бор маань азотын хүчлтэй урвалд орж штэ. За энэ канц гэдэг нь концентрацтай шүү. Маш их өтгөрүүлсэн шүү гэдгийг хэлж байгаа. За энэ үед ялгаагүй H3 бороо 3 тийм ээ. Борын хүчил үүсээд дээрэс нь NO2 буюу азотын диоксид хий байдалтай ялгарна. За азотын диоксид маань хүрэн өнгөтэй утаа байдаг. За дараагийнх нь бор бас шүлттэй урвалд ордог байна. За энэ урвал маань усан орчинд бол явагдчихэв тийм ээ. За ингээд кали метабороод кали бороо 2 нэмэх нь устрөгчийн хий гэсэн байдлаар урвалыг бичиж тэнцвүүлэх. За энэ ингээд ер нь тэнцээгүй урвал байвал засаа тэнцвүүлчээрээ гайгүй ахаа л гэж бодож байна. За хөнгөн цагааны шин чанарыг харуулсан цээжлэх ёстой урвалын тэгшдэглүүд харагдчихна. За алюминиум 4 C3. За энэ нэгдлийг хөнгөн цагааны карбид гэнэ. Өөрөөр хэлбэл металл нүүрс зөрөгчтэй нэгдсэн байвал карбид гэж нэрлэнэ гэж ярьж байсан тийм ээ. За энэ маань усанд ууснаа. Энэ усанд уусах үед хөнгөн цагааны суур үүсэж байна. За тэгтэл дээрэс нь мөн метан хий үүсэж байна. Түрүү штэ натрийн карбидыг усанд уусгахад бол кальцийн карбидыг усанд уусгахад болохоор юу үүсчихсэн штэ. Ацетлын хий ялгарч байсан тий. За гэтэл хөнгөн цагааны карбидыг усанд уусгахад метан ялгарч шүү. Энэ ингээд арай нэг өвөрмөц байгаа учраас заавал яах нь цээжлэх шаардлагатай ахнэ. За тэгээд энэ дээр үзүүлсэн байна. Хөнгөн цагааны оксид, хөнгөн цагааны суур эдгээр бүгдээрээ амфитер шин чанартай гэж байна. За ер нь нэштэй оксид хүчил суур давсныхаа томьёог бичиж чадахгүй байвал тэдгээрийн томьёог бичих тус тусын хичээлүүдийг оруулсан байгаа. Тэр хичээлээ маш сайн үзээрэй. За хөнгөн цагааны суур маань OH3 гэж бичигдэж байна. Хөнгөн цагаан нэмэх 3 эсэлтгэлийн зэрэгтэй байгаа штэ. Тэгэхээр OH бүлгийг 3 шиг өөртөө нэгтгэсэн байна. За хөнгөн цагаан усанд ууснаа. Хөнгөн цагаан бол амьдрал дээр бид нэр хөнгөн цагаандаа хөнгөн цагаан бетаныг бол хэрэгэлдэг тий. Тэгтэл тэр маань хэрвээ усанд уусдаг байсан бол яах нь хайлаад алга болох нь шүү дээ. За гэтэл нь шүү дээ тэр хөнгөн цагаан ингээд байлаа гэхэд маш хурдан оксидын бүрхүүлээр хучигдчихдаг байхгүй юу? Тэр оксидын бүрхүүл нь хөнгөн цагааныг цааш нь усанд уусгахаас хамгаална. Тийм учраас ямар ч хөнгөн цагаан авсан эхлээд гой гялалцсан байснаа дараа нэг бүсгэр саарл өнгөтэй болчдөг тий. За тэр нь хөнгөн цагааны оксид буюу алюминиум 2O3 гэсэн томьёотой нэгдлэр хучигдж байна гэж ойлгох нь. За тэгвэл нь шүү дээ энэ нэгдлийг нь хүчил шүлтэнд уусгаад арилгасны дараагаар хөнгөн цагаан устаа урвалд ордгоо. За энэ бол маш эрчимтэй явагддаг урвал байгаа шүү. За хөнгөн цагааны суур үүсээд устрөгчийн хийг ялгаруулад ингээд урвалд орчдөг бахнэ. За хөнгөн цагаан хөхрийн хүчилтэй. За энд шингэрүүлсэн хөхрийн хүчлийг авсан байна тий. За хөнгөн цагааны сульфат алюминиум 2SO4 3 дахин гэд сульфат өөрөөр хэлбэл хөнгөн цагаан нэмэх валенттай эсэлтгэлийн зэрэгтэй байгаа. Хөхрийн хүчилтийг сульфат ион маань хасах эсэлтгэлийн зэрэгтэй байгаа учраас эдгээрээс давс үүсэж байна. За давсны томьёо бичиж чадахгүй байвал давсны томьёо бичих дадалд суралцах гэсэн хичээлийг нөхөж үзээрэй.
За чадчихвэл маш сайн байна. За тэгээд эндээс ус төрөгчийн ионууд суларч гарч ирэх учраас ус төрөгчийн хоорондоо нэгдээд хий байдалтай молекулыг үүсгэх нэ гэж ойлгож болох нь тийм ээ. За хөнгөн цагаан мөн шүлттэй уруулд орох нь. За энэ нь усан орчинд явагдах нэ. За натрийн тетрагидроксо алюминатын комплекс нэгдлийг үүсгэсэн байна. За энэ үед мөн ялгаагүй ус төрөгч ялгарна. За тэгээд эндээс цөмөрөө юу харж байгаа гэхээр хөнгөн цагаан маань хэрвээ оксидын бүрхүүлийн арилга бол усан дуусч болох нь. За дээрэс нь хүчин шүлтийн аль алинтай нь уруулд орж байгаа учраас дан хөнгөн цагаан амфотер гэдгийг бол харчлаа штэ. За дараагийн слайдн дээр хөнгөн цагааны оксид болон суурьуд амфотер гэдгийг бас үзүүлэх болно. Хөнгөн цагааны оксид нь амфотер шинж чанартай гэдгийг эхний хоёр уруулаар харуулсан байна тий. Өөрөөр хэлбэл оксид нь хүчилтэй уруулд орж байна. Хөнгөн цагааны оксид нь шүлттэй уруулд орж байна гэсэн. За хөнгөн цагааны оксид давсны хүчилтэй уруулд ороход хөнгөн цагааны хлорид үүсээд за ус дагалдах бүтээгдэхүүнээр үүссэн байна тийм үү. За хөнгөн цагааны оксид алюминиум 2O3 нэмэх нь калий OH-тай уруулд орсон байна шүлттэй тий. Калий алюминиум O2 буюу калиийн алюминат гэдэг хөнгөн цагааны давсыг үүсгээд за ус мөн ялгаагүй уруулын дагалдах бүтээгдэхүүн байдлаар үүссэн байна. За ингээд бид нэр хөнгөн цагааны оксидыг амфотер гэдгийг баталлаа шүү. Яагтгүй л хүчилтэй ч уруулд орж ин шүлттэй ч уруулд орж ин. За дараагийн хоёр тэгштэл нь хөнгөн цагааны гидроксид чинь бас амфотер шинж чанартай шүү гэдгийг харуулсан ба. Хөнгөн цагааны гидроксид ч өөрөө цэцгэр цагаан тундас байдаг тийм үү. За энэ шүлттэй уруулд орж штэ. За шүлттэй уруулд ороход натрийн алюминатын давсыг үүсгэсэн байна. За литийн алюминатын тийм ээ. За литийн шүлттэй уруулд орсон. За литий дээр нэмэх 1 хөнгөн цагаан дээр нэмэх 3 гэсэн эсэлтлийн зэрэг байгаа. Өөрөөр хэлбэл нэмэх цэнгийн нийлбэр нэмэх 4. За хүчил төрөгчдөр хасах 2. Тэгээ 2 атом байгаа учраас хасах 4 гэсэн эсэлтлийн зэрэгтэй. Өөрөөр хэлбэл энэ нэгдэл нэмэх 4 хасах 4 гэсэн эсэлтлийн зэргийн айлгуур нийлбэр тэгтээ тэнцээ болох нь харагдчихэв тийм үү. За ингээд мөн ялгаагүй дагалдах бүтээгдэхүүнээр ус үсчихжээ. За хөнгөн цагааны суурь амфотер гэдгийг батлахын тулд хүчилтэй уруулд орох уу гэдгийг бас шалгаж үзсэн тийм үү. За тэгэхээр хөнгөн цагаан нэмэх цэнэгтэй ион нь хүчлийн хасах цэнэгтэй анионтой очиж нийлэх нь. Өөрөөр хэлбэл алюминиум бром 3 гэсэн ингээд ийм хөнгөн цагааны бромидын давсыг үүсгэсэн биз дээ. За тэгвэл хүчлээс ус төрөгчийн ион OH бүлгээс гидроксил ион суларж байгаа штэ. Эдгээр нь хоорондоо нэгдээд усыг үүсгэн. За энэний дараагаа яах вэ? Урлын тэгштгэлээ тэнцвүүлэх нэ. За одоо энэ дэжтэй галгенуудын хувьд цээжлэх ёстой урлын тэгштэглүүд зарим урвал харагдаж штэ. За галгенууд чинь фтор холоор бром йод эдгээр бүгдээрээ галгенуудад хамаарна тийм ээ. За эдгээрээс хамгийн хүчтэй галген нь фтор байгаа. За дараагийнх нь холоор дараа нь бром хамгийн итвэх муутай галген нь йод болж таарж идэг тийм үү. За тэгвэл штэ энэ хамгийн хүчтэй галген буюу фтор усан дуусах үедээ фторт ус төрөгчийн хүчил үүсгэхээс гадна хүчил төрөгчийг ялгаруулад уралд орчдөг бахан нь тийм үү. За тэгвэл дараагийн галген нь холоор бром 2 байна тийм ээ. За эдгээр нь усан дуусах үедээ холоорхог хүчил эсвэл бромхог хүчил тэгээд холоорт ус төрөгчийн хүчил бромт ус төрөгчийн хүчлийг үүсгэж уралд орох нь. За энэ галгеныг хал гэд тэмдэглэсэн тийм ээ. Галген 2 нэмэх нь H2O. HO галген нэмэх нь H галген. За ус маань нүштэй OH H гэж задардаг тий. Тэгвэл усны маань нэг H нь нэг галгентайгаа OH бүлэг нь нөгөө галгентайгаа нийлдэг. Нийлсэн байдлаар бас хүчил үүсгдэг байна. За жишээлбэл холоор усан дууслаа. H холоороо. За үүнийг HO-г нь салгаад бичсэн байна тийм ээ. H холоороо. Өөрөөр хэлбэл холоорхог хүчил, холоорт ус төрөгчийн хүчил хоёрыг үүсгээд уралд оржээ. За бромыг усан дуусгая. Тэгэхээр бромт ус төрөгчийн хүчил, бромт ус төрөгчийн хүчил, бромхог хүчил хоёрыг үүсгээд энэ хоёр хүчлийн холимгийг бол үүсгэж усан дуустдаг бахан тий. За йод маань усанд бол маш бага уусдаг, бараг уустдаггүй шахуу байгаа. За гих мэтчлэнгээр галгенуудын химийн итвэх
буурах тусам усан дуусах шин чанар нь буурж орж иж байна. Хамгийн идэвхтэй галген нь харин усан дуусахдаа фтор тусдрөгчийн хүчлийг үүсгээд өвчл төрөгчийг дангаар нь ялгаруулж байсан. За ингээд эдгээр урвалуудыг цээжлээрээ за бүх урвалын тэгштэглүүдээ нямба дэвтэр дээрээ бичиж аваад тэгээд үүсэн бүтээгдэхүүнийг өөр цаасаар дарж агаад за дахиад нөгөө анхны бодисуудаа хараад урвалын тэгштэглээ бичиж чадчихна үгүй юу гэдгээ өөрийгөө шалганаа. За эдгээр урвалуудыг ерөнхийд нь маш сайн цээжилснээрээ ерөнхий хэмжээний бодлого дасгал бодоход ихэнхдээ гарч ирдэг өвөрмөц урвалууд бол тусгагдсан гэж ойлгогдож байгаа. За ийм учраас та бүхэн урвал нэг болгоныг маш сайн цээжлээд өөрийгөө шалгаарай гэж хүсье. За өнөөдрийн хичээл үгээр дуслаа. Анхаарал хандуулсанд баярлалаа.